Эрх оны төсөвт залуучуудыг дэмжих зүйл байхгүй байна гэж шүүмжиллээ. Салсан эцэг ихээс авах хүүхдийн мөнгийг шүүх тогтоодог болно. Австралийн сэтгүүлч Улаанбаатарын төвжирлийг сургуулжиллаа. Автомашины дугуйн импортын 70% хуучин дугуй эзэлдэг. Телевизүүдийн 70% нь залуучуудад сөргөөр нөлөөлөх контент гаргажээ. Эдгээр мэдээллийг танд үзүүлэхээр бэлтгэлээ. Орой минь хүргэе. 7:10 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Алсын хараа 2050 хөгжлийн хөтөлбөрч нь биелэхүү ерөнхий сайдаа. Энэ асуудлаар асуултаар өнөөдрийн 7:10 мэдээллийн хөтөлбөрөөр эхлүүлж байна. Түүхэнд байгаагүй их хэмжээтэй төсөв батллаа гэж яг нэг жилийн өмнө бид халаглаж суусан. Гэтэл өнөөдөр энэ төсвөөс 5 их найд төгрөгөөр данхайсан төсөв батлах гээд төрийн ордонд гишүүд хуралдаж суна. Халамж, тэтгэвэр, тэтгэмжийн нэмэгдэл дийлэнх зардлыг бүрдүүлж байгаа учраас ерөнхий сайдаас хөгжлийн бодлогоо мартаагүй биз гэж асуухад хүрлээ. Гам болон зэсийн байжуулалт боловсруулах үйлдвэр бол аж үйлдвэрчлэлийн сэргэлтийн суурь цөм байх болно. Эрдэнтийн зэсийн байжуулах боловсруулах үйлдвэр, 5-7 нүүрс байжуулах үйлдвэр болон дархан сэлэнгийн бүсэд гангийн үйлдвэрүүд барьж ашиглалтанд оруулахаар энэ хөтөлбөрт тусглаа. Дархны арьшил боловсруулах үйлдвэр болон татан авах дэд төвүүдийг яралтай байгуулж 24 оноос өмнө ашиглалтанд оруулах нэн шаардлагатай байна. Гадрын зэс боловсруулах үйлдвэрийг цаг алдалгүй ашиглалтанд оруулж бензин шатгуунаа дотооддоо үйлдвэрлэдэг болох нь эдийн засгийн бие даасан байдлын чухал зорилтуудын нэг байх болно. Монгол улсын алс хэтийн хөгжлийн бодлогыг аж үйлдвэрлэлт гэж харж байгаа юм бол яагаад ирээдүйд хөрөнгө оруулах биш өнөөдөртөө халамж тараагаад байгаа юм бэ? Үдэгч та бүхэнд илүү ойлгомжтой болгох үүднээс хөгжлийн хөтөлбөртөө уялдах төсвийн хөрөнгө оруулалтын хэмжээг халамжийн төсөвтэй харьцуулж харцгаая. Ирээдүйд зориулсан хөрөнгө оруулалт маргаашийн сонгуулийн саналыг авах мөнгнөөс 4 дахин бага байна. Яг таны харж байгаа тоо бол өнөөдрийн төсөвт сууж байгаа мөнгөн хэмжээ юм. Үндэсний аудитын газраас ч хөгжлийн хөтөлбөрийн гүйцэтгэл хангалтгүй байгааг жилбүр сануулж байна. За тухайлах юм бол 2022 онд хөгжлийн үндсэн чиглэлийн хэрэгжилт дөнгөж 60% байгааг тодорхойлжээ. Цаашид та халамж тэтгэмжийг нэмж улсын хурлын гишүүдтэй тэрбумаар нь мөнгө тараагаад байвал танай засгийн газрын зорилгыг биелнэ гэдэгт эргэлзэж байна. Их хурлын гишүүд тойрог дээр нэг 3 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын санал өгөөрэ. Тэгээд одоо дахиж байнгын хороод төр ч юм өөр газар зарчмын зөрүүтэй санал гаргахгүй шүүгээл бид нар дугуй явуулчихсан шүү дээ. Нэг гишүүнд 3 тэрбум төгрөг гэдэг нь 76 гишүүнд нийтдээ 228 тэрбум төгрөг болж байна. А гэхдээ энэ мөнгө ирээдүйн хөрөнгө оруулалтанд зарцуулаагүй та бидэнд халамж болгож өгөөгүй зүгээр л гишүүдийн халаасанд орсон мөнгө. Тэгэхээр дахин асууя. Ерөнхий сайдаа 2050 он хүртэлх алсын хараа 25 хөтөлбөр чинь биелэх үү? Тэгэхээр засгийн газар улсын хурлын гишүүн тус бүртээ 3 тэрбум төгрөг төсвөлчөхөд залуусыг дэмжихэд ганц хоёр байшин барих төдий төсөв өргөн барьжээ. Энэ тухай өнөөдөр Монголын залуучуудын эвсэл шүүмжлэлтэй хандаж байгаагаа илэрхийллээ. Манай улсын хүн амын 3/1 нь залуучууд. За энэ чухалаараа Монголыг залуусын орн гэдэг. За гэтэл эх оны төсвийн төсөөлөлт залуучуудыг дэмжих чиглэлд ердөө 6.3 тэрбум төгрөг тусгасан байна. За гэхдээ энэ мөнгийг бүгдийг нь залуучуудын хөгжлийн төвийг барихад л зарцуулах юм байна. Үүнээс өөр залуучуудыг дэмжих чиглэлд ямар ч хөрөнгө оруулалт, төсөл хөтөлбөр, за хөгжлийг дэмжих бодлого тусгагдаагүйг залуусын төлөөлөл шүмжилж байна. За гэтэл залуучуудад тэдний хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, бизнесийг нь өргөжүүлэх зэрэгт төрөөс үзүүлэх бодит дэмжлэг шаардлагатай байгааг хэллээ. За ер нь бол 2024 оны хугацаанд 6 ширхэгл барилга барих юм байна залуучуудад зориулсан. Гэхдээ энэ нь дандаа онд амжсан барилгууд нөгөө л нөгөө залуучуудын хөгжлийг дэмжихийн тулд гэсэн нэг тийм том хоосон барилгууд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яг эндээс юу харагдж байна гэхээр залуучууд биднийг ерөөсөө битээ байшин барилга, спортын одоо тэмцээн уралдаан тийм юмар битгий төсөөлөж ээл гэж хэлэх гээд байна.
Дээрээс нь залуучуудад чиглэсэн юм хөгжлийн хөтөлбөр бодлого юмнууд чинь хаана байгаа юм бэ? Тэрнтэйгээ ойлцсон төсөв юмнууд ерөөсөө явахгүй байна. За ялангуяа шинээр бизнесээ эхлүүлж байгаа залуус тулгамддаг хамгийн том асуудлуудын нэг бол офисын төрөөс эдг. За технологийн стартап компаниуд л гэхэд мэдээлэл технологийн үндэсний паркд за 2 жилийн турш зах зээлийн үнээс хямд